Сайн байцгаана уу? Тэгшээ байна. Эр хүн гэдэг энэ сайхан нэрийг хадгалж авч яваа бүхий л Монгол сайхан эрчүүддээ, аав нартаа энэ шүлгийг зориулж байна. Эр хүн таны нулимсыг энэ удаа би өмөөрье. Эр хүн таны нулимсыг энэ удаа би өмөөрье. Элгэнд минь наалдаад, энгэрт минь мэгшээд та уйл. Ижийдээ эрхлэх хүүхэд шиг ихэр татан сэтгэлээ онгойтол уйл. Эр хүн таны нулимсыг энэ удаа би өмөөрье. Эх орноо хамгаал гэж тушаахгүй. Эхнэр хүүхдээ тэжээ гэж загнахгүй. Эр хүн юм чинь тэвч гэж албадахгүй. Энэ амьдралыг үүрээ гэж хэлэхгүй. Ижийгээ санасан бол нуулгүй уйл. Ижлээ алдсан бол тэвчилгүй уйл. Эндэж гэнтсэн бол ухаарч уйл. Эр хүн нэрээ тайлаад та хүүхэд шиг уйл. Дотогшоо асгарсаар дүүрсэн байлгүй. Дотроо шаналсаар өвдсөн байлгүй. Нууж алхасаар бэтгэрсэн байлгүй. Нулимсаа залгиж олон удаа тэвчсэн байлгүй. Эр хүн таны нулимсыг энэ удаа би өмөөрье. Хундага өргөөд асгарч уйл. Хуй салхи шиг агсарч уйл. Хурсан гомдлоо асгаж уйл. Хуруу даран асаж уйл. Үргэлж ямар уйлах биш дээ. Үүрд амьдрах настай ч биш. Уйлмаар байвал одоо л уйл. Усан бороо шиг тайтгартлаа уйл. Эр хүн таны нулимсыг энэ удаа би.